анхаарсан 10 байсан, ахиалаа тарьсан 20 байсан, дахиад 30 боллоо, дөхөө 40 боллоо, та бүхэн анхаарсан бол 50 боллоо, дахин дахин өссөөр 70 боллоо, наагуур нь явсаар байтал 80, ингээд 100 болчлоо. Энэ ямар учиртай хүний тоонууд юм бол гэж эрхэм та бүхэн эргцүүлэн бодож байж магадгүй. Эмгэнэлтэй мэдээ өгсөн байна лээ. Замын цагдаагийн хамт олноос захиж та бүхэндээ хэлээд байна. За эн чинь юу хүмүүсийн тоо үлээ гэсэн 2022 онд хорвоогоо салсан хүний тоо юм байна. Та биднээс үүр тагцсан одож 539 хүн зөвхөн нэг жилд зам тээврийн ослоор алтан ямаа өргөсөн байна. Аялж зугаалахтаа та бүхэн маань амьдралын сайхан ханьяа айлгаж битгий хичээгээч. Ахトゥ ургэлгэн садан ангаахай балчир үсээ. Аятай төгтөө амруул зугаалахыг эрхэм өрхийн дэргүү жолооч та энэ тоонуудыг дахин дахин нэг нүдэндээ санаж аваарай. Зугуухан сайхан яваарай. 160 болцсон байгааг харж байгаа биз? 100 нийлээс доош хаал хурдтай явах юм бол та бүхэн зугаалж цэнгэж аялахтаа амь насаа эрсдэлгүй анхаарал болгоомжтой сайхан яваарай гэдэг. Анхааруулж та бүхэндээ замын хажуугаар алтан шар дээр тод хараад дахин дахин томоор үтсэн байл шүү. 2-3 метр явахтал 200 хүн болцсон байгааг харж байгаа биз? Ингээд жилдээ ийм айхтар тоо байна гэдгийг гихтэй хэн муухай мэдээ дуулгаж байгаа намайг уучлаарай. Гисэн эдэж энэ бол бодит тоо байна. Эрхэм жолооч та нэгийг утаж хоёрыг тунгаа нүдээ. 2023 онд энэ тоог тэг болохын төлөө эрхэм аялагчид, эрхэм Монгол түмэн та бүхэн маань нэг зам, нэг соёл гэдэг өрөөндөр нэгдэж чээ гэж та бүхнийг дахин дахин чин сэтгэлээсээ хүсэж байна. Эрүүлэн сарвуул сайхан гэлгээрийн инк амглан төрлөөрөө дөвшин жаргалтай инх явж мөнх жаргаарэ.